Дэлхүргэд орондын тал нутагт бусдын буруутай үйлчлээс шалтгаалсан удаа дараагийн хээрийн төмөрүүд гарч иргэд эд хөрөнгөөрөө хохирсон. Өнгөрсөн 4-р сард халах хол сумд гарсан түмрээс үүдэн 10 гаруй өрх орон гэр малаа галдалцсан. За мөн 5-р сарын ихээр Чойболсон сумд гарсан хээрийн төмөрөө улмаас 22 гэр сууц шатаж 3 гаруй мал хорогдсон. Тэгвэл төмрийн гамшигт өртсөн Чойболсон 3 загал Булган сумын 25 айлд засгийн газрын нөөц хөрөнгөөс гэр олголоо. Мөн дээрх айлуудад нийт 30 гаруй сая төгрөгийн дэмжлэг үзүүлж За төмөрт мал сүргээ их хэмжээгээр алдсан айлуудыг малчуулах ажлыг хэрэгжүүлсэрүүлжээ. Гэрээ хагаатай байж байгаа тул гэрээ хамгаалах гэж байгаа ш нүрээд үлдсэн юм аа. Ерөнхийдөө төмөрийн яг процесс нь яасан салхи хэрэгсэн үү? Салхи ер нь мар орд энэ айгу ширүүн мэссэн. Ширүүн салхитай. Үгээр гэрээ хамгаалах гэж байгаа л өөрөд дүүтэг ойлгохны төлөвлөгдсөн. 1300-д хонь шатсан. Тэгээд манай гэр гашаа хоёр шатсан. Тэгээд миний тэжээлийн мөр шатсан. Тэгээд юу бас бидээд л ер нь гал гэдгийг бол мдээгүй. Аа эхлээд л энэ юу полины шороо байна гэж бодсон. Малчлах арга хэмжээ авна. Зүтэй гэж бодсон. За тэгээд малын хашаас орооч. Албатай яг тэ амжиргаатай шуул холбоотой учраас энэ талын туслан сүмжлэг малчтай зүрх зайшгүй шаарна. Хэрэгтэй гэж бодсон. Манай байгууллагын цугаас энэ тал дээр нь бас яг бодит судалгааг нь харж хагаад ерөөхдөө хамгийн их өртсөн айлуудад тусламж үзүүлэх боломжтой ер нь үзүүлээч гэж бодож байна. Хүүхдийн